Ид шидийн уут аян бол өөрөө эмзэглэл. Ид шидийн орон төв бол шийдэл баггүй. Одоо ингээл энэ үлээстэй хоош шинэ эцгээл ерөөсөд дүүрээ арих басан хүмүүс ингээл яг гудамжин дээр ил байж байхгүй эрэгтэй эмэгтэй хамаахгүй. Одоо ер нь бол ингээл харуул 2-3 км-ийн цаанах амьдрал тахгүй юу? Холбоогоос хоошоо тий. Тэгтэл тийм хоолой байхгүй амьдралаас. Улаастад бол яг хуу угаасаа эм тэргийн гаралтын судалгаа энэ төр байгаа байхгүй юу? Яг одоо шинэ газар олголтоор үүссэн тий. Нэлээ их тийм архитект хүчирхийлэл юм аяг өндөр хэмжээнд очсон. Тэгээ би болохоор өөрөө 2013 оны үйл 12 оны үйл байна уу? Хамгийн анх нэг сэтгэлийн мянган бэлэг гэдэг юм өвлийн өвгөн цосоо охины аян хэлжсэн. Тэгээ дараа нь тэр маань ичдээ уут болсон. Тэгээд 4 жил би яг энэ үлээсээ өвлийн өвгөн болсон байна. Тэгээд хамгийн анх бол нэраа юмч гантулах гэдэг юм чийдээ. Одоо ч үлээстэй байгаа л да. Тэр хүнийг дагуулад бүр айгүй тийм бүртгэлгүй хүнд айлгатар явж байсан байхгүй. Тэр нь ямар ч айл бүртгэлтэй ч байсан бүртгэлгүй ч байсан өвтгөөрөө эмчнэр очив юм хэлээ л дээ. Тэр эмчнэр нь айгүй айлгатаа мэддэг. Тэгээд явж байхад бол бүр үнэхээр аимшигтай нөхцөл байдалтай бид таарчсан. Бүр ингээд 2-3 жоохон настай хүүхдүүд ингээд гэртээ ямар ч аавч байхгүй тий. Тэгээд нүрсэн дээр очиод гэр мөрөө барьцсан гэл. Тэгээд тэр бол жил ирэх тусам тэр байдал ингээд тэр гэр бол уламт хэлсэн байхгүй. Тэгэхэд бол ингээд өөр нэг ч айл байгаагүй тэр амар хэцүү байсан бол ингээд одоо бол тэр бүр тэрнээс хойш бол 100 км явцсан. Тэр тэлэх бүрдээ бол тийм одоо улам л илүү нөхцөл байдал өндрээд байгаа юм байна. Тэр уртлын ах айгүй сонирхолтой. Энэ одоо энэ түрүү төрсөн машин шиг юу гэсэн нь. Тий, энэ ингээд энэ ах айгүй хийнэ зав. Инээгээл гүгээд байхгүй түрээд. Миний бодлоор өөрийнхөө усыг авахгүй юм шүү. Энэ усыг. Тий. Өөрөө нэг юм юу хийцэн. Энийгээд байгаа. Ингээл энийгээд. Тэгээд ингээд гүгээл. Тэгээ аюу гоё юм том хоёр дагуултай. Тэгээ энэ ах юм хүмүүсийн усыг авч өгдөг юм шиг л миний бодлоо. Өдөрт хит явдаг байхгүй. Бараг нэлээ болоо. Чи ямар өмнөх ангитаа буцаад болмор. Цаалаа шилжмээр байсан чи шилжиж. Одоо явчихсан юм. Тэр гэртэйгээ ойрхон гэж шилжчихсэн юм. Яхаа шилжүүл яаж авах гэж шилжсэн. Үйл явахд чичилтэй. Тэр бол. За намайг Адцаа гэдэг. Одоо 22 настай. Одоогүй 23 өрнө. Одоогоор Лантуун дохио төрөмс байгууллагын хэрэгжүүлдэг төсөл шидийн орон гэдэг төсөл дээр шидийн орон нэг төв дээр нь төр хамгаалах байрны зохицуулагчаар ажилладаг. Давхрын чиний сэтгэл зүйч хийдэг байна. Хүртээ 5-6 хүртэл мэддэг хүүхдүүд нь дуусталын зээжлээд мэддэггүй хүүхдүүд нь 2-3-4 зээжлээд өдөр ямар ч байсан нэлээд зээжлээ. Одоо өнөөдөр үлдсэнгүүдийн зээжлүүлж тэгэл бол. Тэг би болохоор магаш ирчих юм тий. Чи одоо үлдсэн гинөө арай зэжлээ шүү. Зээжсэн. 4-2-8. 4-3 хийлээ. 12. За. 4-4-16. За.
4 5 явах. хор дээр нэмж бодоод л гэж үзсэн. 4 нэмээд. 4 8 юу? Тийм. 28. Юу л 32 биш. Бид нар нөгөөд нэг ичдийн орон гээд төсөл анх санаачлага нь гарч яхад хаана байвал зүгээр юм бэ гэдэг айгүйх ярилцчихсан. Тэгээд манайх тэр үед болохоор нөгөө 25 дугаар эмээ санд Лантуугийн байшин гэж нэг байшин ажиллаулдаг байсан. Нөгөөх маань гэхдээ 24 цагаар хүүхэд байрлуулдаггүй. Зөвхөн одоо нөгөө холбон зурчлага үйлчлэгээ үзүүлдэг нэг нийгмийн ажилтнтай тэр маань үйлчлэгийг үзүүлдэг тийм газар байсан. Тэгээд за ямар ч үсэн хотын төвд энэ шигээ ингэж ажиллаж болохгүй юм байна. Хотын зах руу бид нар яг голт нь очих хэрэгтэй юм байна. Тэгээд одоо тэр голомтон дунд нь очиж байгаад бид нар нөлөөлөд өөрчлөлтийг нь хийх хэрэгтэй юм байна гэд. Тэгээ ерөнхийдөө захын гэр хорооллуудаар газар судалж эхэлж ирсэн. Тэгээд одоо бид нарын энэ нөгөө ичдийн орон нэг маань байгаа дүүрэг маань болохоор нийслэлийн 2-т ордог том дүүрэг. Тэгээд одоо нөгөө архитектураараа, ядуурлаараа тэгээд одоо гэмт хэргийн гаралтаараа гэр бүлийн өвчрхийллээрээ гээд ер нь бол толгой зөгтөг дүүрэг. Одоо баян зүрх дүүрэг ардаас нь сонгины хайрхан дүүрэг томдоо ордог. Тэгээд за ямар ч байсан сонгины хайрхан дүүрэгт байрий. Тэгээд энэ хаваараа газраа хаяа гэд. Тэгээ манай нөгөө Лантуун дохио маань сайн дурын гишүүнчлийн бүрдэлтэй. Тэгээ манай сайн дурынхан бүгдээрээ ойролцоох 5 хорооны бүх айлаар явж айл болгоны хаалгын тогшоо судалгаа хийжсэн тэр үедээ. Тэгээ сүүлд нь судалгааны нэгтгэл дээр нь бид нар өөрсдөө сууж хахад ер нь л амар хүнд юмнууд зөндөө харагдчихсэн. Манайд өөрсдөө янз бүрийн аюултай нөхцөл байдалд орсон юмнууд зөндөө байсан. Янз бүрийн кейсүүдтэй амар их одоо таарлагдсан нөгөө сайн дурын гишүүд учраас яг тийм мэрэгчлэлтний зүгээс олоо ойлголттой байхгүй айгүйх айсан ч юм уу тиймэрхүү зүйлүүд айгүйх байсан. Тэгээд бид нар одоо нөгөө сонгины харихныхаа 10 дугаар орон за яг энд байх хэрэгтэй байна гэдэг анх газраа худалдаж аваад хэлж ийсэн. Болохоор манай эцэг эхчүүд ерөөсөө бид нартай мэдлэлгүй, дуурдгүй, хүүхдүүдээ усанд оруулаад ирээрээ гэдгээр хөл рүү нүнэртээ ус цацчаа явуулцдаг. Ерөөсөө ариун цэвэр энэ төр 0 ингээд айгүй хэцээс. Тэгээ энэ жил бол манай багш нар хүртэл амар сайн анзаарсан байгаа. Ингээд манай эцэг эхчүүд амар мундаг болж байна. Айгүй цэвэрч болж байна. Хүүхдүүд ер нь айгүй цэвэрхэн ирдэг болж байна. Тэгээ нөгөө хүмүүс одоо ирэхлээрээ тэгээд идэх байхгүй одоо ингээд цэцэрлэг рүү маань оронгуудаа хүүхэн цэвэрхэн л хүүхдүүд дээ шүү дээ. Ямар ч асуудал алга гэдэг. Тэнгүүт яг үнэндээ тэрэн дээр нөгөөд нэг өөрчлөлт авчрах гад одоо эцэг эхчүүдтэй хүүхдүүдтэй бүгдэнтэй ажиллаад манай бүх ажилчид алхам тутамд нь хүүе ингмээр байна тэгмээр байна гэж хэлээл хүүхд нь одоо усанд ороогүй ирсэн байх юм бол хумсаа аваагүй бол манай багш нар өөрсдөө энэ чинь усанд нь оруулаад ингэж тэгэж гэл хэлээ явуулдаг. Тэгээ баг багаар одоо бол харьцангуй 2 жилийн өмнөөс нэгэ бодоход хамаагүй юм хандлагын талаас өөрчлөлт гарч байгаа. Тэгээ манай цэцэрлэгийн даваа тал гэх юм бол бид нар өөрсдөө хүүхдүүдийн гэрээр явж хүүхдүүдэд авдаг байгаа. Зорилттой түлхий хүүхдүүдийг өөрсдөө гэрээр нь судалж орж тэгээ эцэг ихтэй нэлэлцээ тэр хүүхдүүдээ яг 2 бүлэгтээ авсан байгаа. Тий эхлээд хүүхдүүдийн гэрээр явж хаад айгүй хэцүү тэгэл ингээл гэртээ яваад орохоор зарим хүүхдүүд маань нэг ингээл шалдан нөцгөн тэгэл бороо моронд ч байсан ингээд зогсож ирсэн. Одоо ингээд цэцэрлэгтээ яваад ирэхээр нөгөө хүүхдүүд маань нүүр царай тэгэл өөрсдийнх нь хувцлалт харьцаа гэдэг айгүй гоё болж байгаа. Тэгэд гэртээ байхаасаа илүү цэцэрлэг дээр ирээд энэ хэд маань айгүй аз жаргалтай байт юм болов уу гэж надад харагдсан. Манайх ч одоо нөгөө нэг хамгаалах төв, хөгжлийн төв гэх 2 хэсэгтэй. Тэгмээд хөгжлийн төв маань болохоор гол зорилго нь ерөөсөө хүүхдээр нь дамжуулаад арга гэрт нь нөлөөлье. Тэр хүүхэд ажлын 8 цагаар манад энд ингээд айгүй гоё байгаа ч гэсэн үлцэн 16 цагаа 3-2 цагаа гэртээ өнгөрүүлээд байна шүү дээ. Тэгэхээр тэр орчин бас өөрчлөгдөх ёстой. Эцэг эхчүүдийн хандлага өөрчлөгдөх ёстой. Гэртээ байгаа байдал нь өөрчлөгдөх ёстой гэдэг. Ерөнхийдөө тэгж тийм зорилгоор цэцэрлэг маань хөгжлийн төв маань ажилладаг. Хамгаалах байрны маань хувьд бол яг нэг хүчрхийлэлд өртсөн боловсргүй эрсдэлт байгаа болон өртсөн хүүхдүүдийг авчир түр хамгаалах байрандаа байрлуулдаг. Тэгээ хамгаалах байрны маань хүүхдүүд бол нөгөө яг 24 цагаар эндээ байгаа учраас бид нар
анх ирэхэд нь ороо яаж хураах, шүдээ яаж угаахаас нь ахвал бүгднгийн зааж өгвөл айгүй мундаг болоо явдаг. Хүүхэд нөгөө өөрчлөлт авахтай амар сайн. Тэгээд буцаагаад яг төр хамгаалах байрны маань үр дүн бас бид нар манай энэ хүүхдүүд маань аав ээж болвол бид нар яг хийж байгаа ажлын маань жинхэнэ бодит үр дүн гарах байхаа гэж бодож байна. Хамгийн наад зах нь л гэхэд одоо энэ төр хамгаалах байранд ирж байгаа хүүхдүүд дундаа кейс нь арай хөнгөн юм да гэж авч үзэж байгаа хүүхдүүд нь ээж аав нь эмээ нөгөө нь бүгд архины хамааралтай. Гэрт нь ороход бүгд тойроо сууцаа архиа ууж идэг, хүүхд нь хоолгүй ундгүй, тэгээ хаан чамаагүй хаягдж идэг. Гэрт нь 9 жорын архи ууцсан хүмүүс цуглж идэг. Тэгээ бага насны хүүхдүүд тэнд янз янзын маш олон амь насанд нь эрүүл мэндэд нь хохиролтой эрсдлүүд байнгын дагуулж идэг тийм кейсүүд байна. Хүндэн гэвэл эрэгтэй хүүхэд ч бас бэлгийн өвчр хэлд өрчдөг. Тэгээ нөө ямар ч кейс байсан, ямар ч хүүхэд ирсэн амар сайн өөрчлөлт аваад айгүй сайн өөрчлөлтөд явдаг болохоор ажилдаа амар хайртай. Одоо өнөөдрийн байдлаар манайд 22 хүүхэдтэй. Манайх одоо дээдлийн ерөнхийдөө 25 хүүхэд аавна гэдэг байгаа байхгүй яа тэгэхээр бас нөгөө нэг хитрхи олон хүүхэд мэдээж одоо за багтаа гэвэл багтчихна тий ор мороо тавиад ингээ өгсрээд болчихно. 25-аас илүү олон хүүхэд байцхлаа нөгөө нэг хүүхдэд хүрж байгаа чанартай нөгөө үйлчлэгээ манд байхгүй болохгүй. Тэр багш нар ч бүх хүүхдэд яг ингээл 25-аас олон хүүхдэд чинь хэцүү шттэ. Тийм учраас за 25-аас илүү гаргахгүй гэсэн тийм одоо зарчмаа бариад ижил тийм мэдэр. Тэгээ өнөөдрийн байдлаар бол 22 байна. Тэгээд хүүхэд явлаа л бол ер нь ингээл солигдол ирээл байнгын тийм. Складанд ч одоо нөгөө нэг за хувц сунар байна, тоглоом байна, ах уян байна. Одоо ерөөсөө энэ манай хамгаалах байрны бас хөгжлийн төвийн хүүхдүүдийн хамаг юмыг хангаж байгаа газар нэг нөхгүй. Тэгээ энд бол хамгаалах байранд хүүхдүүд ирдэг. Одоо би шинээр 3 хүүхд ирсэн байгаа. Тэднийхээ хувцсыг өгөх гэж байна. Ер нь нэг хүүхдэд бол ээлжийн хувцснаар бид 2-3 ээлж хувцсууд өгч ер нь хувцснаар муутай тийм аль хүүхдүүд ирдэг. Хүүхдүүд ер нь ирдэг. Тэгээд тэд нартэй 2-3 ээлж хувцс бид нар эндээс гаргаж өгдөг. Тэгээ ер нь энд амьдарч байгаа хүүхдүүд аль болохоор л ая тухтай орчныг бид нар бий болгодог. Хоол, хүнс, ах уу хэрэглээ, хичээл, сургууль ер нь бүх юмыг бид нар хангадаг. За энд манай ах уу хэрэглээ байна. Тэр хүүхд ирэхэд сайд, стрессний батг, сам би угаач гэл ерөөсөл бүх одоо тэр хүүхдэд хэрэгтэй юу вэ бид нар бүгдийг хангадаг. Энд манай хичээлийн хэрэглэл байна. Одоо хичээл явахад хичээлийн хэрэглэл юу дутуу байна. Тэгэл бүх юм энд манад бүх юм байгаа. Ер нь хандвар манайх болцсон хэмнэрдэгтэй манай байгууллага хандварын юмнууд хэрдэг. Хувь хүн болон албан байгууллагууд хандвар маш их өгдөг. Манай тэгээ хүүхдийн тоглоом одоо амьдарч байгаа хүүхдүүд бас ая тухтай очныг бий болгож хүүхдүүдийн тоглоом бас аяг хэрдэг. Манайд маш хандвар. Тэгээ ирсэн хандвар ирсэн хувцас бид нар шинэ хуульчнаар нь ангилаад цэвэрлээд тэгээд нэгэд хүүхдүүдэд
хэрэглүүлдэг. Эртээ байгаа шиг орчныг бид нар бүрдүүлэхийг айлгуулахаар хичээдэг. Хүүхдийг юугаарч дутаахгүй. Шидийн орон гэсэн утгаараа манайх ер нь ингээл энд байгаа ийм тарай, витаминууд байна. Бидний дотор хувцснууд энэ бүх юм л манайд бий дээ. Бидний шуураад байгаа сэдвүүд чинь за бид нар бол ингэ шуураад өнгөрчихөж байгаа тий. Хүмүүс бол ингэ бичээд өнгөрчихөж байгаа. Тэнгүүт яг тэр хохирогчтой, даван туллагчтай болохоор насан туршийнх нь юм байгаад идэг. Тэнгүүт за нэгдүгээр болохоор шуурж байгаа ингээд бид нар их талаасаа бас хохирогчийг буруутгаад идэг. Одоо нөгөө за хүүхдүүд дээр гэлтгүй насан туршидтэй ч гэсэн тийм байдаг шүү дээ. Яах гэж харанхуй шүн харанхуйгууд маар явсан юм. Тэр орой чи юу хийж явсан юм? Юугаа хийж богинохон юпг өмссөн. Тэгээ салчаач наатхантайгаа яах гэж амьдэрсэн. Тиймэрхүү хохирогчийг буруутгасан юмнууд юу нь бол ерөөсөй байх ёсгүй. Тэгээд нэгдүгээр болохоор одоо нөгөө шуурж байгаа ингээд хохирогчийг буруутгаад байдаг. Тэр байх ёсгүй. Хоёрдугаар болохоор бид нар нөгөөд нэг айл болгон хөрштэй шүү дээ. Тэгэхээр мэдээлэлтэй байх ёстой. Заавал удны тэл хүмүүс чинь тэгдэж шүү дээ. Энэ угаасаа орой болохоор хүүхд нь үлээд идэг, ихнэр нь үлээд идэг. Тэрийг тэгж нөгөө улиг болгож тоохгүй өнгөрөх биш. Аюусын артаас нэг хэл дагалуулаад мэдээлэх ёстой. Тэгжиж нэг хүний амь нас, эрүүл мэнд, амьдрал хамгаалагдана.